цагт Азийн цагаандаг нэгэгддэг байсан Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хот яг л үнсэн таягдсан шалз шиг болж дээг хөрхи. Эргэн тойрон нүүрнүүдгүй үнс хийсэж шороо шуураа гол мөрөн ширгэж өвс ногоо чураг хандалж энүүн шиг аимшиг тай зүрх шимширмээр харамсахал гэж үнэнтэн байх уу та? Ай хөрхи, бүх зүйл нэгэн тунгурч ай хөрхи. Нийслэлчүүдийг захилгаан дулаанаар хангадаг 3 том захилгаан станц байдаг. Эдгээр захилгаан станцууд өвөлдөөн дунджаар 2000 тонн, цууны үйлрэлд 1500 тонн үрс хэрглэж, хоногт дунджаар 270 тонн үнсийг үнсэн нуранд асгадаг байна. Өнөөдрийн байдлаар хотын нийт 110 га талбай ийхүү үнсээр дүрчгээд байгаа юм. Учир нь захилгаан станцууд олон жил хуралдсан хаягдал үнсээн нүх ухан нуур болгон хадгалдаг. Хоцрогдсон энэ аргана байгаль орчныг сүйтгэж, хүмүүс бидний эрүүл мэндэд асар их хохирол учруулж байна. За захилгаан станцуудын яг хаягдал үнс хайдаг одоо нуурны хажууд бид нэрчгээд байна л да. Яг нийслэлийн хэмжээнд энэ 3 захилгаан станц маань нийлээд 110 га талбайд хаягдал үнсээ өнөөдрийн байдлаар хаячихсан байна. За миний зүүн гарт харагдаж байгаа энэ нуур бол 3-р захилгаан станцын одоо хуучин олон жилийн турш ашиглаад хайсан нуур. За энэ нуурыг бол яг өнөөдрийн байдлаар ашиглаад дуусчихсан учраас хатчихсан байна. Хамгийн гол нь энэ нь тэр чигтээ үнс учраас өнөөдөр ингээд жилийн дөрвөн улиралд манай цаг агаар ямар байдаг вэ? Салхинд энэ үнс нь хийсэт нийслэлчүүд бид энэ одоо үнсээр тэн дундаа үнснээс ялгарч байдаг төмрөөр амьсгалж уушгаа хордуулж байдаг гэсэн үг. За миний баруун гартал яг өнөөдөр одоо 3-р цахилгаан станцын ашиглаж байгаа өнгөрсөн жил байгуулсан нуур харагдаж байна. Нуур нь доошоогоо ингээд нэгэнт одоо нүүр үнснээс төмөр ялгарч байгаа учраас гадрын хөрс газрын судсаараа дамжуулаад нөгөө гүний усанд чинь маш их одоо зив оруулж байдаг. За үнс нь хийсэт туулгалын ерөөсө хойхон талд энэ одоо хаягдал үнс хийдэг нуур байгаа учраас хийсэт туулгалыг тэр чигт нь төмрийн хаягдлаар хордуулж байдаг ийм аимшигтай дүр зураг харагдаж байна. Нийслэлийн цахилгаан станцуудаас өдөртөө 270 тонн хаягдлын үнс гардаг гэдэг нь үнэхээр аимшигтай тоо бас бодиттой үнэ юм аа. Энэ үнс нь бидний харж байгаа ийм төрлийн хиймэл нурлуу хаягддаг. Өнөөдрийн байдлаар нийслэлийн эргэн тойронд яг ийм үнсээр дүрчгсэн маш том 10 гаруй нүх байна. Урд нь устай байсан ч одоо ширгээд жинхэнэ агаарын бохирдлыг үүсгэж байгаа юм аа. Учир нь нүүрснээс төмрийн эсэл болон бусад металлуудын эрдэс ялгардаг учраас салхи босох бүрт агаар төмрийн үртэс хийсэж нийслэлчүүдийн уушгин дорн гэмтэж байна. Ер нь бол одоо түүхийн нүүрс түлж байгаа их үс өрөөд гэвэл 167 мянган айл өрх байна Улаанбаатар хотод. За дээр нь 3 том захилгаан станц байна. Тэгээд нам даралтын цуухууд байна одоо хотын цахаар ажиллаж байгаа юм цуухнууд байна. Ингээд нийтдээ нэг 6 сая орчим юм түүхийн нүүрсийг бол энэ их үс өрөөд шатаж байна. Эндээс гарч байгаа хорт хий агуулмж бол одоо энэ агарын бохирдлыг үүсгэж байна. А мөн нөгөөдөө үрийн 3 том захилгаан станц бол жилд нь 3 сая орчим тон үрс шатаж байна. Тэгээ эндээс гарч байгаа нөгөө үнс нөгөө нутаг үнсүүд одоо манайх нөгөө хайдаг устгадаг зэвэршүүлдэг төхөөрөмж муутай байдаг учраас ил затгай хаяад энэ нь бол одоо хавар намрын үйлрэл ялангуяа энэ салхины урсгал ихтэй байгаа үед бол энэ хотын одоо бас энэ агаарт байгаа нөгөө тоос тоосонцрыг бүрдүүлж байгаа гол их үс өр гэж ингэж судалгаагаар тогтогдсон байна. Ер нь агаарын бохирдлттай байх нь бол амьсгалын зам цусны эргэлтийн тогтолцоо хавдар үүсгэлт нөлөөлөх болох нь одоо ингээд судалгаагаар одоо батлагдчихлаач тий. Тэгэхээр энэ зүрх судас амьсгалын тогтолцооны өвчлөлийн динамикаас ингээд харахад буур хандлага ажиглахдахгүй байгаа нь бол одоо нийгмийн эрүүл мэндийн одоо тулмацсан асуудлын нэг болоод байгаа юм.
Агарын бохирдол нь одоо хүний бие махбодыг бүх талаар одоо сөрөг байдлаар нөлөөлж байна гэдэг нь одоо энэ судалгаагаар харагдаж байна. Тиймээс агарын бохирдлыг бууруулах талбар одоо яаралтай одоо арга хэмжээ авахгүй бол Монголын ирээдүй үнэхээр одоо бүрхэг байна. Хүн эрүүл үлдэхгүй нь байна шүү. Туулгалын бохирдол байх ёстой хэмжээнээсээ хэд дахин илүү байгааг эрдэмтэд тогтоосон. Өнөөдөр туулгалд бохирдол төсвөртэй амьтдал амь торгон амьдарч байна. Цаад энэ айлууд одоо энэ туулгал одоо энэ цэвэр усны шугам ингээд явж байгаач энэ байна. Энэ туулгал нь ерөөс тэр биш тэр юуны цаана энэ гоожчгийн цаа чинь туулгал уурсан. Тэгээд бид нас энэ доош гүний бохирдол зэвийн бохирдол заяа. Энэ нуур чинь ус нь бас энэ доош шингэж байгаа шүү дээ. Энэ лүү шингээд энийг бохирдуулаад тэрийг бохирдуулаад газрын хөрсөөрөө дамжаад цэвэр усны судаг гэдэг шүү дээ. Тэргээрээ дамжин илэрээ яг ингээ хийсч ороод туулагчийн бохирдлын тэгээ загас жаргаж чинь үхвэд гэдэг чи одоо яг энэ энэ хүн төмрөөр амьсгалаад ийм их хохирол учруулж байгаа эдгээр цахилгаан станцуудын хаягдлын үнсийг яах вэ? Өөрсдөө цаашлаад ирээдүгээ хэрхэн аврах вэ гэдг нь нийслэлчүүд бидний бас нэг тулгымцсан асуудал болоод байна. Дэлхийн бусад улс орнуудын хувьд бол цахилгаан станцууд нь ингэж үнсээ ил хаяхыг аль эрт зогсоосон байна. Ганц манай оронд л ийм бүдүүлэг технологи байсаар байгаа маа. Цахилгаан станцны хаягдлын үнс сулдам үнсэдэг ашигладаг орнууд бол олон билдэ. Манайхас бусад орн бол ер нь нэг ашигладаг. Анх бол энэ Германы эрдэмтд бол яг энэ 70% агуулгатай төмөр байна гэдэг тогтоосон байдаг. Чех эрдэмтдүүд бол Германы гэдэг элементийг бол бүр нэг тооноос геологчд бол нэг 20-30 грамм гэдэг бол цахилгаан станцын үнс 700 грамыг бүр ялгаж чадсан байдаг. Хош мош тэгэл энэ хөгжилтэй орнууд бас энэ цахилгаан станцын энэ үнсийг бол одоо бас проблем байсан. Тэгээ одоо сүүлийн үеийн ерсэн эднүсийг бол одоо юу цементний үйлдвэр болон босод одоо металлургийн үйлдвэр энэ төрт ашиглаад эхлээд эхэлсэн байна. Хятад ч гэсэн одоо сүүлийн үеийн технологи нь бол одоо цахилгаан станцынхаа үнсийг хаяхаа ажиллаж шүү дээ. Хөгжингөө орнод хаягдлын үнсээ вакуумд татгалж аваад эргэн боловсруулж нойт нойрон шахах маягаар авто замын ихний давхарга цемент нь далан хавтан хийх зэрэгт өргөнөөр ашиглаж байна. Энэ далан хүртэл хятадууд хаягдлын үнсээр хөнгөн барьчихсан байгаа юм. Учир нь нүүрсийг нойтон дээр нь шахах цутгал бат бөх өндөр чанартай бетон гардаг. Тэрчлэн эд мэдэхгүй хүн эдийн нэр гутаана гэдэг шиг ашиглахгүй хайж эргэн тойрноо хордуулж байгаа энэ үнс нь нөгөө талаараа асар их төмрийн баяжмал болдог байна. Таны гарт одоо сорон зайналтай яг одоо энэ үнс чинь тэр чихтэй төмөр юм а гэдэг соронзаар соронцоос үзүүлэх гэж байна шүү дээ. А одоо танаас энийг хар. Энд тэр одоо энэ гар дээр юм байгаа ч тэр ингээл ерөөс ингээл метал энэ биднес дандаа метал л байхгүй. Энэ харин тэгээд энэ тогтмол соронцоогоор ялгаж байгаа шүү дээ. Энэ хүчтэй соронцоогоор ялгаж байгаа. Тэгэхээр чинь асар их төмөр. Зүгээр тогтмол соронцоонд ингэж баригдаж байгаа байхгүй. Тэгэхээр чи энэ та асар их нөөц баялаг байгаа хэрэггүй. Энэгээр харж зөвхөн ингээд энэ чинь биднес яах вэ гэхээр энэ дөрүүлж хавтан болох шах гэдэг ах өөрөөр нь нойтонгоор ингээд шахчихлаар ингээд бүр ингээд тесвэртэй айгүй тийм өөр хавтан болдог. Бат бэх хавтан болдог. Тэргээр чи биднес зөвгөөд үерийн далан барьчих гэдэг ааштай. Үерийн далан бариад тэр энэ төмрийн ялгах чинь биднес. Төмрийн ялгаад нөгөө метал ангисруулах эхлээд чинь төмөр чинь хайлтдаг шүү дээ тий. Тэгэхээр чи энэ чи хамгийн түрүүлж эхлэ хайлаад тэгээ дараа нь том төмрүүд чиглэлээр хурдан хайлтдаг байхгүй. Тийм ангижруулах гэдэг нь бааж биднес тогтох хөрөн мөнгө алах эхнийх нь одоо лабораторийн нөхцөлийг